энэ хөдөө аж ахуйн үйлдвэр эрхлэгч нар үр тариа нос одоо сүүний урамшуул гэхмчлэнд урамшуулаас нь нийгмийн даатгалын шимтгэл авна гэсэн хууль гарч байна. Авч болно, үгүйч байж болно гэсэн. Тэгэхээр аливаа хууль бол тодорхой байх хэрэгтэй. Заа бол заа, үгүй бол үгүй. Гэтэл ийм бөөрөнхий байдлаар одоо хүмүүс тэнд урамшуулаас төлж болно, төлөхгүй ж байсан болно гэсэн ийм байдлаар хууль орж байгаа нь өөрөө их бүрхэг байгаа юм. Хоёрдугаар энэ хуулийн дээр бол одоо малчид тарайлан тэр болгон бэлэн мөнгө байдаг. Энэ урамшуулаас одоо нийгэм даатгал төлөх нь бол одоо нийгэм даатгалын тасрахгүй байх энэ шалтгаан болно гэж байна. Ер нь 60 оноос хойш төрсэн хүмүүс бүгд сам бүрдэж байгаа шүү дээ. Тэр тасрах тасрахгүй асуудал огт хамаагүй. Тэгэхээр ийм бөөрөнхий үзэл бодолтой ийм хуулийг бол одоо оруулах нь бол учир дутагдлаа гэж үзэж байна. За байнга ороо. Сандаг өчр гүшүү хариулах. Цэндийн сандаг өчр гүшүү ажлын хэсэг хариулъя. Харин тийм ээ. Бас одоо салбарын сайд засгийн газрын гүшүүн бас ийм энэ хуулийг ингэж бас өгөөсгөж байгааг бас харамсаж байна. Яагаад тэгэхээр одоо хөдөө аж ахуйн салбарыг хариуцдаг салбарын сайд маань 305 мянган нийт малчид. Малчид маань өөрөө өнөөдөр дотоодын нийт төлөвтгөний 10 орчим хувийг үйлдвэрлэж байгаа. Нийт одоо ажлагчдын ажиллах хүчний 30 орчим хувийг бүрдүүлж байгаа. Гэтэл одоо эдгээр малчид маань өнөөдөр эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөхгүйгээс болоод нийгмийн даатгалын шимтгэл төлөхгүйгээсээ болоод сөрөг үзэгдлүүд асарх гарч байгаа. Энэ нь эргээд өөрөө малчдын газар тариалан эрхлэгчдийн нийгмийн даатгалын үйлчилгээ, эрүүл мэндийн даатгалын үйлчилгээ авах тэр болцоо боломжийг өөрсдөд нь олгож байгаа юм. Хэдийгээр одоо даатгалын шимтгэл төлөх нь сайн дурын боловч бас хүчээр шууд авч болохгүй байгаамаа. Иргэнд өөрт нь бас сонголтын үлдээж байгаамаа. Тэр одоо өөрсдийнх нь тушаасан сүүний хэмжээ, мөн арьс ширнийх нь хэмжээ тооноос хамаарат бас янз бүрийн тушаалтны одоо хэмжээ бол янз бүр байгаа. Тийм учраас өнөөдөр нэгэнт бодит байдал дээр ийм үзэгдэл байгаа учраас нөгөө талаас нийгмийн даатгалын сангийн орлого, эрүүл мэндийн даатгалын сангийн орлогыг бас тодорхой хэмжээнд нэмэгдүүлэх ийм болцоо боломж энэ хуулийн хүрээнд одоо бас үүснэ. Ингээд эргэд тэтгэврт гарлаа гэхэд малчин хүн нийгмийн даатгалын шимтгэлээс төлж чадаагүйгээсээ болж тэтгэврээ тогтоолгож чадахгүй асуудал үүсэж байна. Эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг цаг хугацаанд төлөөгүйгээс болоод эрүүл мэндийн үйлчлэгээ цаг хугацаанд авч чадахгүй байдал үүсэж байна. Хэдэн мянгаар. Тийм учраас эдийн засгийн хямрал одоо эдийн засгийн дарамтаас болоод олон жил хуримтлагдаж төлөөгүй болоод ийм одоо үйлчлэгээ авч чадахгүй байгаа учраас цаг тухайд нь одоо хавар намартаа энэ одоо орлого олдог үед нь өөрсдийнх нь сонголтоор хүлэн зөвшөөрвөл энэ одоо төрөөс олгож байгаа урамшуулалт нь суутгаад авчдаг байял гэдэг ийм л хуулийн үзэл баримтлал шүү дээ. Тэрнээс төрөөс одоо өөр нэг төсөв санхүүгийн дэмжлэг урамшуул өгч байгаа юм өрөөсөө байхгүй. Малчин хүн өөрийнхөө одоо малынхаа арьс ширийг тушаасан тэрнийхээ одоо урамшуулалтаа буцаагаад эрүүл мэндийнхээ юм уу нийгмийн даатгалынхаа аль аль нь хүрэлцээтэй бол аль алины 100% төлөө авчихад хин хиндэ ашигтай ийм одоо хуулийн төсөл байгаа шүү гэдгийг бас хэлъя. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо зарчмын